Hi манайхаан. Өнөөдөр тэгээ нэг онцгой өдөр байна. Манай хоёр хүүхдийн төрсөн өдөр болж байна. Тэгээд яг гэхдээ төрсөн өдөр нь бол биш л дээ. Өдөр нь бол яг биш. Харин манай хоёр охин 4 хоногийн зөрүүтэй төрсөн. Тэгээд 4 хоногийн зөрүүтэй төрсөн болохоор бид хоёр голд нь нийлэлээ тэмдэглэждэг. Тэгээд өнөөдөр хоёр охиныгоо баярлуулах гээд төрсөн өдрийг тэмдэглэж өгөх гээд бэлэн болсон байна. Тэгээд юу яасан? Хоёр охиндоо нөгөө нэг өнөөдөр төрсөн өдрийг тэмдэглэж байгаа гэж хэлээгүй. Тэгээд surprise барих гээд тэгээд өглөө цэцэрлэгт нь чимээгүй аваачаад өгчихсөн. Одоо аав нь цэцэрлэгээс нь аваад ирж байгаа. Тэгээд би сая сууж байгаад төрсөн өдрийн малгай аваагүй байсан. Тэгээд нөгөө гурвыгаа хүлээгээд ирэхгүй болохоор нь нэг ийм малгай хийчлээ. Бага маань 4-өөс хүрж байгаа. Тэгээд том маань болохоор 6-наас хүрж байгаа. Тэгээд сая хүлээж байгаад гэс нэг юм хийчихье гэж бодоод нэг ийм түр зуур орсон зөв юм чинь ингээд ийм юм хийчихлээ. Тэгээд сая хийж дуусаад байж гин. Тэгээд нөгөө гурвыгаа хүлээж гин. Ирэхгүй байна. Жоохон аав нь замаараа ажлаараа орж байгаа юм шиг. Тэгээд жоохон удаад байна. Би болохоор гэр орноо янзлаад ширээ мэрээ засаад ерөнхийдөө бэлэн болчихсон. Хүлээж байна. Тийм байна. Тэгээд хоёр охиныхоо төрсөн өдрийг ямар ч хийсэн болвол тэг ингээд гоё насанд хүртэл нь хамт хийе гэж бодож байгаа. Тэгээд манай хоёр охин гэхдээ зөвшөөрөх юм яах юм мэдэхгүй байна. За жоохон томроод сургуульд ороод тэгээд юмны учир мэддэг болоод өдөр хоногоо <laughs> мэддэг болоод ирэх юм бол тэгээд аягүй л миний төрсөн өдөр гээд тэдэнд гээд яг мэдж байгаа бол тэгээд төрсөн өдрөө аягүй бол тусдаа тэмдэглэнэ гэж магадгүй. Тэгээд уул нь бол ингээд гоё ханьдаа ингээд тий өсөж байгаа болохоор бол нь аягүй гоё баяртай байдаг. Би л хувьдаа хоёр охиныгоо тэгж боддог шүү дээ. Том болоод ингээд нэг нэгэндээ ингээд гоё талархаасай тий ингээд эгч нь байгаа учраас ингээд дүү нь гоё ингээд тий ханьтай ингээд тий хамтдаа ингээд тоглох бас ингээд хүнтэй сайхан жаргалтай ингээд өсөж байгаа. Бас дүү нь байгаа учраас бас эгч нь хэзээ ч ганцаарддаггүй, дүүгээ бас үнэхээр хайрлаж өсөөсэй. Тэгээд том болоод үнэхээр нэг нэгэндээ ингээд аягүй гоё ингээд аймаар нэгтэй тий ингээд хоёрхан насны зөрүүтэй маш ойрхон төрсөн. Тэгээд хоёулаа ингээ охидууд учраас том болоод ингээд нэг нэгэндээ тий ингээд багадаа ингээд ийм гоё ингээд хань болж хамтдаа өсөж хамтдаа тоглож байсан энэ мөчүүдээ гоё дурсаад гоё нэг нэгэндээ гоё талархаасай гэж би дотроо хүсэж бодож явдаг. Тэгээд үнэхээр ингээ хоёр хүүхдээ хамтдаа ингээд өсөж байгааг харахад баяртай байдаг байхгүй юу. Ингээд дүүг нь хэрвээ төрүүлж өгөөгүй байсан бол тий эгч нь ингээ ганцаардна. Тэгээ эгч нь бас байхгүй байсан бол дүү нь бас тий ингээд үнэхээр ханьдаа ингээд тий тоглох, хамгаалах ингээд хүн байхгүй байна гэж бодохоор ингээд надад аягүй гунигтай санагддаг. Тэгээд айлын магадгүй нэг айлын ганцууд идэв шүү дээ. Тэр айлын ганцуудыг харахаар бас жоохон гуниг төрдөг байхгүй юу. Ингээд ханьдаа ингээд тэ өсөх, ханьдаа тоглох, тэ ингээд нийлэх ингээд хүүхэд байхгүй ингээд ганцаараа дандаа ингээд гэрте байна гэж бодохлоор надад аягүй гунигтай санагддаг. Хоёр хүүхдээ л ингээд хамтдаа ханьдаа ингээд тоглоод, наадаад, өсөөд ингээд байж байгааг нь харахад бол үнэхээр их гоё баяртай байдаг. Тэгээд өнөөдөр бас хоёр охиныгоо гоё хамтд нь гоё баярлуулахаар ингээд бэлэн болсон байна. Тэгээд миний чимэглэсэн гэрийг та нар харах уу? За. За, төрсөн өдрийн мэндийг монголоор дуулах шүү дээ. За. Ингээд за. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. За, нүдээ аниад хүслээ бодоорой. Нүдээ аниад хүслээ бодоорой. За, бодсон уу? За, лаагаа үлээгээрэй..